Одоо довтолгоон дээр Ану дээр гарцсан голын агчийн байр дээр инх хүслэн амар ёсгол тоглож байгаа учраас бас нэлээн оноо салгах бэрх байх нь тодорхой. Ану дээр Асака калтар буцаасан. Асакагийн довтолгоо нэг. Велисера дөрөв дээр холбоо төгсөн. Нэгэн болон эргүүллээ. Исэн Кастильо 4-ийг болгож ирж ирсэн. Бас нэлээн уншиж тоглох тоглогчдын нэг шүү. Исэн Кастильо давалт гүйцэтгсэн. Инх дараа довтолгоо хийсэнгүй хойш нь түтгэлээ. Хагасын довтолгоо. Довтолгоо өндөр олон явж байна. Линяри хамгаалсан Санчирма хоёр дахь холболт гүйцэтгээд Ану дээрийн довтолгоо хуурлаа. Араас инх наран голд амар эсгэлэнгээ алт мөн оновчтой дөрвийн довтолгоон дээр Асака гаргахгүй нэ Ану дээр хэд чаажлаа дөрөвдөө сурд хуурах гээд нэг дутуудсан да. Тамару Асака. Шизуку. За Уянгаг оруулаад ирсэн Шизукуг довтолгоонд оролцуулж байна. Асака хамгаалалт оновчтой болсон Шизуку. Яа дараагийн довтолгооныг хамгаалсан. Дараагийн довтолгооныг хаалаа. Белисарио олон зөрүү үүсгэхгүй тоглож байгаа. Шизуку хурд явсан, инх хүсэн дараад буусан. Ану дээрийн довтолгоо Уянгагийн хамгаалалт. Белисарио за хаалтны дээгвэ. Асакагийн ганцхан хаалтаа гарч ирсэн. 23-14 боллоо. Нэгдүгээр бөмбөг орчлоо. Холбогчдод хаалтан шилжсэн. Дараагийн бөмбөг Санчир холбоод Белисариог довтолгоо явсан хаалтны гар ширгэсэн үү? За тэгэхээр Хөвсгөл Seven Stars-тай нэг пенальтсан да. 23-24 оны өдрөлт. Эрика Такамая сударуулсан Халиун зээгийн довтолгоо. Амар ёсгалангийн хаалт тавын болроод үтгсэн. Белисарио мундаг сулрууллаа. Асакагийн хууралт. Ану дээрийн довтолгоо 2-2 дээр эргүүлсэн. Антенаас нэлээн гарцаа холболт байсан. Тун гоё харц цогтлоо доо. Нарангоо. Нарангоо 2 дугаар ээлжийн тоглолтын эхлэлийг сайхан тавьсан шүү. Акад өчгөч буруугүй дөрөв хөдөлгөсөн инх нарангийн довтолгоо. Хаалтны талаас заажээ. 74 саалгаар хилчин тийч гүлбэр бөмбөг шилжиж онооны харьцаа 8-9 боллоо. Эсрэг бахан тоглогчдод бас гэмтэл учруулах боломжгүй учраас нэлээн олон дүрэм бий энэ голын шугам дээр. Хаалтны гартаа довтолсон Белисарио. Довтолгоог болсон 5-ын болоор төлгсөн. Гурвын ар хуурсан инх нарангийн хууралт. Хоёрын хаалтны ард хуурсан хаалтны арыг хамгаалаад довтолгоо халин зээгээр явсан хаалтнаас гаргасан. Асака 6 довтолгоо оноолгдсон тоглож байна. Хичингээс. Хагасын довтолгоо. Нарангоогийн халтар сулраад орсон, 5 руу хуурсан. Кастильогийн хууралт. Асака. Сулан бэг холоо явуулж байна. Халин зээ гарах яваад гэсэн дийлээ. Халин зээ хоёр дахь ээлжийн тоглолтод ажил авч. Хоёр гүрэн дээр талцсан Белисариогийн таталт. Хамгаалагчаар сул бөмбөг. Ард алхлаа. Эрикаг довтолгоог хамгаалсан инх хүссэн довтолгоо. За инх хүссэн Эрикаг хоёр тоглогч нэгнийхээ Ану дээр довтолгоо. Халин зээг довтолгоо хаасан. За энэ удаа хаалтан боломжтой. Хамгаалахгүй зайн дээр бөмбөг унж байна да. За авсан эвгүүд авдлаа шүү. Сулан аваад ирлээ дээ. Белисарио довтолгоонд явна. Хаагаад үзлээсэн. Батогийн алюн заяа. Тун гоё мэдрэгч эсэрлээ дээ. Белисариогийн довтолгооныг хаалтар өрөөд. Гурав дахь ээлжийн тоглолтод ажиллаа. За хилчин тийжи. За, дараагийн тоглолтыг Элбэгзээ хүлээгээд авсан. Голбог шууд 5-ын бол руу хуралд гаргаж байна. Халин зээгийн довтолгоо. Элбэгзээгийн довтолгоо. Сосор хамгаалалт сайн байна. Холбогчийн хаалтны гарч хэрэгэлсэн Инх наран Инх довтолгоор дарсан. Инх довтолгоо. Халин зээгийн довтолгоо. Солрож яваад Санчирмаг авах боломжтой болсон. Дөрвдөр дутуу холболтон дээр хууралт орууллаа. Халин зээ Белисарио алдны гартай довтолсон. Сайн сулруулсан Инх нарангийн довтолгоо. Санчирбагийн авгалалт. Сайн хоёр араас Белисарио Инх нарангийн хаалтаа сулруулсан авсан. Ганцын хаалт тун гоё сулруулж байна да. Белисарио хуралд явсан. Халин зээгийн довтолгоо. Элбэгзээгийн хаалт. Линьярыг сулруулж авсан. Элбэгзээгийн хууралт. Гоё алын юм а. Халин зээгийн довтолгоо явсан. Хамгаалалт оновчтой хамгаалаас тодны доод rim рүү явчихжээ. Баттгоогийн Халин зээ яриалыг төсөв нагаасан орооны харьцааг 14-13 болгож өөрчилж байна. Хаалт нар нэлээн хараатай мэдэрч эсрэхгүй бол эвгүй тоглогчтой. Инх нарангаар явлаа. Санчир хамгаалсан. Элбэгзээ талбар аваад ирсэн хоёр ард довтолгоо байсангүй. Дахиад инх наран за дөрөв дээр довтолгоогүй болсон сул мүг явсан шүү. 3 оноос салах боломж гаргаж ирж байна. Хоёрын ард довтолгоо байдаггүй. Ард довтолгоо байдаггүй. Шизүку. За одоо Элбэгзээ явах хаа. Дахиад хоёрын ар. Дараагийн довтолгоог зогссон Белисарио. Инх наран амар эсрэг алдаа шиг өөрчлөгдсөн хамгаалалт сулраад ирсэн. Инх нарангаар явсан. За албаны гартай явуулчих одоо инх наран. Явсаар байгаад оноогоо ойртоллоо да. Оноо явахгүй байна да. Давах хүүгийн давлалт. За илч хэсэг төсвөх боломжтой онон дээр байгаа дөрөв дээр холболт болсонгүй. Бөмбөг сул орсон. Элбэгзээгийн довтолгооныг хамгааллаа. Сусар. Хуурлаа. Гол Нарангуагийн алт. За. Хайр юм боллоо да. За тоглолт үргэлжлэхээр бөмбөгөн дээр ойлгоцсон дундаа бөмбөг тоглож байна. Хөвсгөл Seven Stars эвгүй явлаа да. 24-24 болсон. Инх хүсэн довтолгоо. Хамгаалал оновчтой Халин зээгээр довтолгоо явсан. Халин зээгийн довтолгоо талбайн гадна унжээ. Халин зээгээр явж байгаа талбайн гадна унж байгаа юм байна. 3-1 хожих боломжтой тон дээр ирсэн Нарангуагийн давлалт. Мэдрэмж гарамжтай ирсэн инх хүслэнгээр явна. Хаасан Эрика Белисарио дээр хаасан Эрика Такамия тоглолтын эсрэг хийж байна. Эрика тоглолт хийлээ. Тунсан хамгаалцгаалаа..